За. За та бүхэнд орой мэнд хүргэе. Хүмүүс төлчтэй. За өнөөдөр Улсын онцгой комиссийн ээлж туралдаан төрийн ордонд хурлтлаа. За хурлтаанаар коронавирус талбарын нөхцөл байдал хэрэгжүүлж байгаа хариу арга хэмжээний талаар бол цааш та хэрэгжүүлэх арга хэмжээний талаар болон за холбогдох энэ ковидтой тэмцэгч зорилгоор Улсын хэмжээнд дагж мөрдөж байгаа холбогдох дүрм журам түүнд өөрчлөлт шинжил хийхтэй холбоотой болон бусад асуудал гэсэн хэд хэдэн асуудлыг хилцэж шийдвэр гаргалаа. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Улсын онцгой комисс өнөөдөр хэд хэдэн асуудлыг хурдлаа. Нэгдүгээрт нь сургууль цэцэрлэг эхэлсэн томоогийн үлрэл ковидын бас халдвартай зэрэгцэж байгаа асуудал. За хоёрдугаарт нь үйлчлэлтийн бэлтгэл ажил аймаг орон нутаг салбаруудын үндийн үйлчлэлтийн бэлтгэл ажилтай холбоотой асуудал. За гуравдугаарт нь эрүүл мэндийн салбарт цаашид авч хэрэгжүүлэх зарим арга хэмжээний талаарх асуудлыг засгийн газрын улсын онцгой комисс одоо бас улсын хурлд танилцуулж намрын шуулганаар хилцүүлэх гэсэн эдгээр асуудлууд болон бусад цаг үеийн нөхцөл байдлын талаар арга хэмжээ авах шийдвэрийг гаргаж байна. За та бүхэн минь мэдж байгаа коронавирус анх гарсан цагаас хойш 4-5 хөлбөр шилжиж цаашдаа ч одоо мутацлагдсан олон хөлбөрт орох эрсдэл магадлал өндөр. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бол цаашдаа 5-10 жил энэ вирусын тархалт дэлхийд даяар өрнөх нэ, үргэлжлэнэ гэдэг эрдэмтэн судлаачдын үнэлт дүгнэлт гарсан учраас цаашид амьдралын хэв одоо шинэ хэв маягт шилжиж дасан зохицох, сүрж амьдрах, өөрсдөө хамгаалах, сэргийлэх, за нийгмийн эрүүл мэндийн чиглэлийн арга хэмжээнүүд цаашид авч хэрэгжүүлэхэн зэрэгцээ вакцинжуулалттай улам одоо нэмэгдүүлэх, ингээд одоо ажил амьдралаа цаашид аль болох хэвийн үргэлжлүүлэх, гэхдээ хүндрэл ирслээс өрчөн сэргийлэх, ялангуяа хүндрэлтэй байгаа хүнд одоо нөхцөл байдалд байгаа хүндэрч болзошгүй халдвар авсан иргэдийг өрчөн сэргийлэх, амнаас эрүүл мэндийн аврах, хамгаалах чиглэлийн ажлуудыг бас шачаатанд хийж байгаа эдгээрч бас зарим асуудлууд дээр анхаарах асуудлууд байна. Тийм учраас өнөөдрийн хурлдаанаар нэгдүгээр эрүүл мэндийн салбарын хууль журамд нэг яралтай хийх өөрчлөлт шинжилтийн асуудлуудыг улсын хурлын намрын шуулганд танилцуулах. Хоёрдугаарт за улсын хөрөнгөөр эрдэнэ үйлдвэрийн хөрөнгөөр баригдаж 15 онд ашиглалтанд орсон өнөөдрийн ханшаар 100 гаруй тэрэм төгрөгийн эрүүл мэндийн одоо цогцолбор дээрээс нь 50 одоо өрхийн орон сууц зэрэг үн төлбөргүй шилжсэн асуудлыг хилцэж засгийн газраар бас хилцүүлэх. Улсын одоо эрүүл мэндийн салбар хүнд байгаа энэ цаг үед буцаан дайчлан улсын өмчөд авах, өөрөөр хэлбэл үн төлбөргүй шилжсэн учраас улс өмчөө буцааж явна гэж. Ингээд Орхон аймгийн эрүүл мэндийн төвийн мэдлэлд өгөх зайлшгүй шаардлага байгаа учраас энэ асуудлыг хилцэж бас танилцуулах, цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээг ярилцлаа. За 3 дугаарт нь Алтан Булган омтор орох гарах ачаа тээврийн автомашины одоо тээврэлтийг эрчимжүүлэх, за нэвтрэлтийг сайжруулах асуудлууд. 4 дугаарт нь эрүүл мэндийн салбарын ачаалал өндөр байгаа, орны хүрэлцээ муу байгаатай холбогдуулан зарим одоо авчрагжуулах арга хэмжээний талаар эрүүл мэндийн яам, халдвар төвчин судлалын үндэсний төв, эрдэмтэн судлаачдын санал дүгнэлтийг одоо хилцэж тодорхой шийдвэрүүдийг гаргалаа. За ингээд өнөөдөр эрүүл мэндийн сайдын хулд нийслэлийн засаг даргаын орлогч, нэгдүгээр орлогч Ингис, за эрүүл мэндийн газрын дарга Ямбат Дурж, за халдвар төвчин судлалын үндэсний төвийн дарга гээд алганы хүмүүсэнд байгаа учраас сэтгүүлч та бүхэн асуулт тодруулах зүйл байвал шууд хариулаад явъя гэж бодчих. За тэгээ өнөөдрийн хурлаар гарсан шийдвэрийн талаар товчхон мэдээллийг таванд хүргэе. За коронавирус талбарын дельта хувилбарын тархалтын оргилуугийн хугацаанд талбарын тархалт эмнэлгийн ачаалал огцом нэмэгдэж эмнэлгийн тусламж үйлчилгээ хоцрох, хүндрэл нас баралт нэмэгдэх, өндөр эрсдэлтэй нөхцөл байдлыг харгалзан үзэж
Эрүүл мэндийн яам халдварт өвчин судлалын үндэсний төв Улсын онцгой комиссын дэргэдэх эрдэмтэн судлаачдын санал зэргийг харгалзан үзэж за энэ битүү орчинд амны хаалттай үйлчлүүлэх боломжгүй халдвар тарах өндөр эрсдэлтэй хоол үйлдвэрлэл үйлчлэхний газруудын үйл ажиллагааг 2021 оны 11-р сарын 1-ний өдрийг хүртэл 22 цагаас хойш ажиллахыг нь одоо хязгаарлах ийм зохицуултыг өнөөдрийн хурлаар гаргаж Улсын онцгой комиссын гишүүд болон аймаг нийслэлийн засаг дарга нарт хургуулсан байна. За хоёрдугаарт нь ихтэй сургуулийн хичээл сургууль эхлэлцэнтэй холбогдуулан бас оюутнуудын татвар баримт тодорхой хэмжээний халдварын тархалт явагдаж байгаатай холбогдуулан эдгээр оюутнуудыг одоо тусгаарлан ажиглах болон одоо хөнгөн тохиолдлыг тусгаарлан эмчлэх байртай холбоотой асуудлыг шийдвэрлэх үүргийг эрүүл мэндийн сайд болон холбогдох боловсролын яамны сайд нарт үүрэг болгосон байна. За 3 дугаарт нь хилийн алтан булаг бомбтоор өмнө нь бид одоо бас тодорхой хэмжээнд дотоодод халдвар гараагүй байх үед Оросын холбооны улс болон Европоос ирж байгаа ачаа тээврийг зохицуулахдаа тээврийн хэрэгслийн толгой солих зарчмаар буюу одоо хүн хоорондын контакт үүсэхгүй байдлаар зохицуулаад явдаг байсан. За одоо энэ журам ирэн цаашдаа бас өөрийнхөө үүргийг гүйцэтгэхэд дууссан учраас цаашдаа энэ алтан булаг бомбтоор тээвэрлэл зохион байгуулахад толгой солихгүйгээр одоо шууд тээвэрлэгч нар тухайн одоо ачаа буулгах цэг рүүгээ явах ийм зохицуултыг хийхин тулд уг журмыг хүчингү болох шийдвэрийг гаргасан байгаа. За 3 дугаарт нь хилийн чандаас ирж байгаа иргэдийг одоо тусгаарлан ажиглах байранд тусгаарладаг. Ер нь бол вакцины бүрэн тунд хамрагдаагүй ийм иргэдийг бол 7 хоног зочдод 7 хоног гэрт гэдэг байдлаар тусгаарлан ажиглах байранд тусгаарлаж байгаа. Ер нь энэ бас тодорхой хэмжээний халдварын нөхцөл байдал ер нь цаашдаа бас иргэд бас нэлийн өндөр хувьтай вакцины жуултад хамрагдсан зэрэг нөхцөл байдлыг харгалзаж үзээд 21 оны 10-р сарын 15-ны өдрөөс эхлээд одоо энэ тусгаарлан ажиглах байранд иргэдийг тусгаарлахгүйгээр нисэх бууд дээр шинжилгээ авч гэрээ ажиглалтанд шилжүүлэх ийм зохицуултыг цаашдаа авч хэрэгжүүлэх шийдвэрийг гаргасан байгаа. За тэгэд өнөөдрийн хурлын гол одоо онцлог шийдвэрүүд бол эдгээр шийдвэрүүд байна. Тэгэд та бүхэнд бас эрүүл мэндийн сайдын их болт энэ халдварын нөхцөл байдал манай улсын одоо эрүүл мэндийн салбар Улсын онцгой комиссаас авч хэрэгжүүлж байгаа хариу арга хэмжээ энэ орд хэлгэлт зохицуултын талаар бас тавчга мэдээлэл өгнө. За та бүгдэд оройн мэнд хүргэе. За нөхцөл байдал бол хүнд байгаа. Ялангуяа эрүүл мэндийн салбарын ачаалл бол тааз гэж байдаг бол таазандаа тулцсан байна. За ялангуяа манайх улсын хэмжээнд нийт орны тоо бол 27,083 орттой байдаг. Энэ мань үндсэн тусламж үйлчилгээ болон хувьлийн чиглэлийн орнууд нийлээд 27,083 орт. За өнөөдрийн байдлаар бид нэр 21,700 орн дээр ковидын тусламж үйлчилгээ үзүүлж байгаа. За та бүхэн дэлгэцэн дээр бас харж байгаа бах. Зөвхөн орон нутгийн хэмжээнд гэхэд бид нэр үндсэн тусламж үйлчилгээ үзүүлдэг орныхоо 46.9% ковидд дэлгэн ажиллаж байна. За Улаанбаатарын хэмжээ нийслэлийн хэмжээнд бол 50.3% ковидын тусламж үйлчилгээнд зарцуулж дэлгэн одоо ялангуяа энэ халдвар авсан иргэдэд бол тусламж үйлчилгээ үзүүлж байгаа гэсэн. Тэгэхээр энээс цааш бид нэр ор дэлгэх бол боломж байхгүй. Яагаад гэхдээ энээс цааш ор дэлгэвэл үндсэн тусламж үйлчилгээ буюу одоо нөгөө жирэмсэн их гэмтэл авсан хавдартай иргэд гээд хүүхэд гээд үндсэн тусламж үйлчилгээ алдагдах тийм эрсдэлтэй. За жишээ нь та бүгдэндээ харж авах. За дүүргийн нэгдсэн эмнэлгийн ор 76.9% нь зөвхөн ковидын тусламж үйлчилгээнд үзүүлж байна. За тэгэхээр бид нар ямар зохицуултууд хийж байгаа гэхдээ дүүргийн эмнэлгээр авж байгаа үндсэн тусламж үйлчилгээний зарим тусламж үйлчилгээг одоо төрөлдсөн мэрэгжлийн эмнэлэг рүүгээ татчих. Энэ мэтэнгээ зохицуултыг хийж бид нар ковидын тусламж үйлчилгээ үзүүлж байна. За цаашид бид нэр яг тусгаарлах байр одоо буудал гэдэг ингээд ор дэлгэж бол болно. Гэхдээ тэрэнд ажиллах хүний нөөцийн хомсдолтой байгаа. Эрүүл мэндийн салбар бол бүх дээд хэмжээндээ тултал ажиллаж байгаа. Тэгэхээр цаашид бид нар ард иргэд маань өөрсдөө хариуцлагатай байж, намны алдаа сайн зүйж, халдвар хамгааллын дэглэмээ барих, иймэрхүү одоо өдөр тутмын барьдаг дэглэмээг сайн барьж чанд барих юм бол бас энэ халдвараас сэргийлж
сэргийлэх одоо бүрэн боломжтой гэж үзэж байна. Тэгээд өнөөдрийн байдлаар одоо эдгээр 21,600 хүнээс 12,000 нь хөнгөн хэлбэр юм байна. За хүнд болон хүндөвтөр маш хүнд хүн бол одоо үлдсэн 10,000 орчим хүн нь бол энэ хэв дэмжлэлж гэсэн. За тэгэхээр та бүгдийн слайдын дээр бас харж байгаа. За манай улс одоо энэ ор дэлгэн ажиллаж байгаа бусад орнуудтай харьцуулж үзэх юм бол манайх бол хамгийн өндөр хөвтэй явж байгаа. За жишээ Америк нэгдсэн улсын тохиолдлын тоо, идэвхтэй тохиолдлын тоо 9,800 байхад за эмнэлэг 83,580 ор дэлгэж ажиллаж байгаа. За Франц улсыг харахад 153,000 хүн халдвартай байхад 8,887 орыг дэлгэж ажиллаж байгаа. За хамгийн доор байгаа тэр улаан юугаар тодруулсан байгаа нь манай улсын 21,600 идэвхтэй тохиолдлын тоо 88,000. За энэ артлын багт нь бол хуваар харуулсан байгаа. Манай улс 24.4% хамгийн өндөр хөвтэй байна. Ингэснээрээ бид нар бас энэ нас баралтыг бас энэ бага түвшинд барьж чадчихагаа. За дээрэс нь манай вакцинжуулалтын хамрагдлын хувь бол бас өндөр хөвтэй. За нийт хүн амын 65.4% бол вакцинжилсан. За дээрэс нь нас баралтын юу бол олон улсын дунджаас бол бага байгаа. 0.4% байгаа. Тэгэхээр цаашид бид нэр одоо ард иргэдийн маань илүү одоо хамтын ажиллагааны хүчээр бид юм халдварын хумх хамтдаа даван туул чадна гэдэгт бол бүр итгэлтэй байна. За энэ слайдын дээр та бүхэд харж байгаа. Одоо хамгийн бага нас баралттай улсууд ингээ харьцуулсан юм судалгаанууд байдаг. Энэ дээр бол манай улс одоо хамгийн бага нас баралттай орны 9-р игнэнд бол байранд явж байгаа. 0.4%. За эхнийх нь улс бол энэ Сингапур улс байгаа. 84,000 тохиолдлоос 73 хүн нас барсан. 0.1%. За манай улс 9-р байранд 0.4% байж байгаа. Нийт тохиолдлынхаа тоотой харьцуулж ингэж үздэг. Тэгэхээр цаашид бид нар бол энэ иргэнлэн ангилтыг бол цааш нарийн зохион байгуулахын тушаал гарсан байгаа. За эмнэлзэн ор зохицуулах баг бас гарсан байгаа. За өчигдөрхөн гэхэд нэг хүнд маш эрсдэлтэй 200 хүн байсан. Эмнэлэгт хэвдэж чадахгүй. Энийг одоо бид нар ялангуяа эрүүл мэндийн яамны харьяа байгууллагууд энэ 3-р шатлын эмнэлэг гэж ярьдаг. Энэ эмнэлгүүд рүүгээ бид нар зохицуулт хийж татаж авсан байгаа. Өнөөдрийн байдлаар 200 хүн маань татаг бүгд эмнэлэгт хэвдсэн байгаа. Энэ мэтчлэн бидээс одоо эрэмбэлтийг бол маш сайн ангилж одоо яг нэг шаардлагатай эмнэлгийн тусламж үйлчилгээ авах хүчлтэрэгчийн хэрэгцээтэй тийм өвчтөнүүд бол эхний ээлжинд эмнэлэг рүүгээ татнаа гэсэн энэ төлөвтийг хийгээд хэрэгжүүлээ явж байгаа. За энд нь ямар ямар хүмүүс үү багтах уу гэхдээ жирэмсэн хүүхэд, за 60-аас дээш насны архаг суур өвчтөө ийм хүмүүсээ бид нэр хамгийн эхний ээлжинд эмнэлэг рүүгээ татнаа. Ийм зохион байгуулалтуудыг хийгээ явж байгаа. За дээрэс нь бид нэр 3-р тунгийн нэмэлт түм вакцинжуултыг бол хийгээд сар гарын хугацаа өнгөрч байна. Өнөөдрийн байдлаар 288,000 хүн 3-р тундаа хамрагдсан байна. За вакцинжуултыг бол нэмэлт тунгийн вакцинжуултыг бид нэр ихтээд архаг суур өвчтөө 60-аас дээш насны хүмүүстэй хийсэн. За дараа нь 18-аас дээш настай болгож зарласан байгаа. Дунджаар өдөрт 13,000 хүн бол хамрагдж байна. Тэгэхээр цаашид ард иргэд маань бас энэ нэмэлт тундаа бас идэвхтэй хамрагдахыг уриалмаар байна. За Израиль улсын бас хэд хэдэн судалгаанууд гарсан, эрүүл мэндийн яамнаас мэдээлсэн мэдээллүүдийг бас та бүхэнд бас товч танилцуулахад ялангуяа Израиль улс хоёр тун вакцины бол Pfizer вакцинаар хийсэн. Гэдий ч Delta вирусын тархалт нэмэгдэж Израилийн бас тохиолдлын тоо бол эрс нэмэгдсэн байна. За энэ үед Израиль улс ямар арга хэмжээ авсан бэ гэхдээ нэмэлт тунгаа 60-аас дээш наснд бол хийж эхэлсэн. За үүний үр дүнд одоо 8 сарын дундаас хойш энэ тархалтын түвшин бол буурсан байгаа 60-аас дээш насны хүмүүс. Хамгийн гол нь бид нэмэлт тун бол дотоод болон гадаадын судалгааны шинжилгээнд үндэслэж энэ нэмэлт тунгийн асуудлуудыг хийж байгаа. Энэ дээр бол ард иргэд маань бас итгэлтэй байж болно. За тэгээд
асуулт байвал асуултанд хариулъя. Сайн байна уу? ТВ-с телевиз. Сүүлийн 2-3 хоногт нас оролт 17-аас 19 болж нэмэгдсэн нь юутай холбоотой юм бэ? Энийг тайлбарлаад өгөөч. Бустер тун хийгээд иргэдийн дундахнуу дархлаа тогтцсон гэдэг юм уу? Бустер тунгийн үр дүн яаж гарч байгаа юм бол яг нэг шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр бас тайлбарлаад өгөөч. Дижитал нэшин зохион байгуулахад нийслэлийн онцгой комисс зөвшөөрөл өгөөгүй байхад зохион байгуулчлаа гэдэг юм яригдаадс. Энэ дээр амар сайхан сайд хариулж өгөөч. За дээрэс нь эмчилгээтэй ачаалал нэгэн тийм их хэтэрсэн. За дээд таазандаа тулцаан гэдэг эрүүл мэндийн сайд ярьж байна. Хүчил төрөгчийн аппарат хэр үрэлцээтэй байгаа юм бэ? Ер нь бол хүнд хүмүүсээ хэр ирэмбил жимлэгч хөтүүлж байгаа юм. Зарим иргэд бол хүнд байхад гэртээ байдаг эмч тоохгүй байна гэд маш их гомдол гараад байгаа. Тэгэхээр энэ ирэмблийн ангилалтыг хийж яхад алдаа гарсан уу? За ТВС-ийн асуултанд хариулъя. За сүүлийн 3 өдөр бол тогтмол 15-аас дээш нас оролт бүртгэгдсэн. За та бүгд бас анзаарч ирсэн бол ер нь бол тохиолдлын тоо нэмэгдэхин ирээр хүнд хүний тоо дагаж нэмэгддэг. За үүнийгээ дагаад бас нас оролт ихсдэг. За ялангуяа энэ хөдөө орон нутгийн тохиолдлын тоо нэмэгдсэнтэй холбоотой хөдөө орон нутгийн нас оролтын тоо нэмэгдсэн байгаа. За манай эмнэл зүүн эмгэх судлалын баг байдаг. Ялангуяа нас барсан хүмүүстээр эргэж анализ хийж энэ нас баралтыг бол бид нэр мэдээлж байгаа. Энэ баг маань 10 эмчийн эмчээс бүрдсэн ийм ажлын комисс гарсан байгаа. За энэ комисстэр нас барсан хүмүүсийг одоо ковидын байна уу, ковидын бус шалтгаантай байна уу, ямар үндсэн өвчин байна, энийг тогтоож ээж бид энэ нас баралтыг бол зарлж байгаа. За зарим тохиолдолд хөдөө орон нутгаас нас баралтын мэдээлэл бас нэм бүгнүүлж яваад хоцорч мэдээлэгддэг. За энэ эмнэл зүүн баг маань бол 3 хоногийн дотор мэдээлдэг. Энэ стор одоо өвчний түүхийг авч задлан шинжилгээ хийж үзэн. Одоо дүгнэж яваад энэ мэдээллийг бол гаргадаг. Ийм сүүлийн 3 хоногт бол энэ мэдээлэлүүд бас давхцсан тохиолдолж байгаа. Тийм учраас энэ асуултын тохиолдлууд маань 15-аас дээш мэдээлэгдсэн. За бустер тунг мэдээж бидний судалгааны үндсэн дээр хийгдэж байгаа. За Израил улсын судалгаан дээр бас гарсан байгаа. За бустер тун хийлгээд халдвар авсан 1.1 сая хүнд хийсэн байна. Үүнээс халдвар авсан хүн 0.1% нь халдвар авсан. Манай улсын хувьд ч яг адилхан 288 мянган хүнээс 0.15 хүн нь халдвар авсан. 380 хүн халдвар авсан гэсэн. Тэгэхээр энэ маань өөрөө вакцины маань вакцины тариуллаа гэдэг одоо энэ вирусээр өвдөхгүй гэсэн үг биш. Вакцины тариуснараа тухайн хүнийг халдвар авахд эрсдлээ сэргийлж, ялангуяа бүр хүндэрч нас орохоос сэргийлнэ гэсэн юм. Гол зүйл юу вэ? Зарчим байна. Энэ дээр тулгуурлаж энэ вакцины жуултыг хийж байгаа. За хүнд хүнийг яаж ирмэлж байна гэж юм. За мэдээж энэ дээр бол тодорхой шалгуур өдөрдөмж гарсан байгаа. За жишээ нь одоо захын хүчлөрөгчийн хэрэгцээ 94-өөс доош орсон уу? Амьсгал тавч гэнэ үү? Халуурсан уу гэд хэд хэдэн шинж тэмдгүүд байгаа. Эдгээрийг үзчихээж, ирэмэлжээж бид нар өвчтөний халдвар авсан иргэнээ хүнд хөнгөний зэргээ шалтгаалж эмдгэрүү татчих байгаа. Энэ дээр бол одоо нэмэлтээр бас зохион байгуулалтанд орж энэ ажлын хэсэг маань нэлээ өргөтгсөн байдлаар энэ ажлууд эхлээ явж байгаа. За хүчлөрөгчийн аппарат хангалттай юу гэж байна? За амьсгалын аппарат бол хангалттай байна. Тухайн амьсгалын аппарат болон хүчлөрөгчийн өтгөрүүлэгчийг манай ард эрдэм маань бас жоохон ялх салгаж ойлгохгүй байх шиг байна. За дээрэс нь ЭКМО аппарат байна. Өвшиг орлуулагч. Эдгээр аппаратуудыг хэрэглэх заалтууд бас өөр өөр байдаг. Тухайн амьсгалын аппаратыг заавал хүчлөрөгчийн төгсөвчтэй А2 болон хий явдаг, агаар явдаг ийм тусгай төгсөвчтэй юм дээр залгалт хийжээж энэ амьсгалын аппаратыг үл ажилуулдаг. Ийм эмнэлгүүдэд бол бүх төгсөвчтэй эмнэлгүүдэд бид нэр энэ аппаратыг бол хангалттай дараагдсан байгаа. Нөөцөнд ч аппаратууд бол байгаа. За дээрэс нь эмнэлт худаа авалтууд гэж энэ хүчлөрөгчийн өтгөрүүлэгчийг бол орон нутгийн болон нийслэлийн эмнэлгүүдэд бол тарааж байгаа. За яг энэ маань бас хязгаарлагдмал боломжийн юугаар бид нар бол энэ
хүч төрчийн өтрүүлэгчийг бол эндгүүдэд хуваарлаад явж байгаа гэдэг юм шиг. Парламент төлөө зас хоёр асуултаа. За. За. Хариулъя. За та бүхэн маань мэдчихв байгаа өнгөрсөн зуны дуршийн намрын өрн тулаан өдрүүдэд засгийн газар улсын онцгой комисс болвол аль болох уян хатан зөвлөн бодлогыг хэрэгжүүлж ирсэн. Яагаад гэвэл энэ ковид ойрын хэдэн жилдээ арилахгүй алга болохгүй бидний амьдрал дунд байсаар байна. Тийм учраас нэг жилийн дотор одоо зэгцэлчих ажил биш. Нэг сарын дотор алга болчих юм вирус биш учраас дасан зохицол сөрж аль болох иргэдэд өрн тулаан цагт хөдөө гадаа аялах, амрах за мөн өөрсдийнхөө одоо халдвар хамгааллын дэглэмийг бид сахих замаар цаашдаа ажил амьдралаа үргэлжлүүлэхээс өөр аргагүй учраас цаашдаа ч энэ ажлууд бас үргэлжлэнэ гэж байр суурьтай байж байгаа. Тэгм учраас өнгөрсөн хугацаанд Номын баяр, намрын ногоо өдрүүд, за мөн өдөө аж ахуйн үзэсгэлэн энэ одоо дижитал үндэстэн гих барилгын одоо үзэсгэлэн гээд бүх үзэсгэлэн худалдаануудыг аль болох гадаа орчинд зохион байгуулж байгаа арга хэмжээнүүдийг дэмжиж ирсэн. Гадаа орчинд зохион байгуулсан энэ арга хэмжээнүүдийг цаашдаа бас одоо зохион байгуулалтын үед анхаарах асуудлууд бол байгаа. Үзэсгэлэн худалдаанаас эхлээд дотоод арга хэмжээнд дээр гадаач вэ? Ер нь л бол бид цаашдаа өөрөө өөрсдийгөө хамгаалж хаана очих уу, хинтээ уулзах уу, ямар арга хэмжээнд оролцох уу, тухайн үедээ маска зүүх үү, өөрөө өөрсдийгөө хамгаалах уу гэдэг асуудал дээр хувь хүн бүр хичээж ажил амьдрал, эдийн засгаач урагшлуулах эрүүл мэндэд хамгаалж явах асуудал бий. А нөгөө талдаа гарцаагүй эрүүл мэндийн салбарт одоо хүндрэлтэй нөхцөл байдал үүссэн. Эрүүл мэндийн салбар өнөөдрийн байдлаар хамгийн оргил ачааллаа авч байгаа. Эрүүл мэндийн салбарынхан маань ямар нөхцөл байдалд ажиллаж байгаа та бүхэн маань мэдчихэж байгаа. Тийм учраас одоо аль болох хүндрэлийг багсгах, нас уралдыг гаргахгүй байх тал дээр манай эрүүл мэндийн салбарынхан маань онцгой анхаарч ажиллаж байгаа. За, парламент лидээс хоёр асуулт байна. Тэгэхээр ингээд хүний нөөцийн хамсдалт орж байна гэдгийг бас мэдээлж байна. Өнөөдөр 500 гаруй эмч ажилчид ажилласаа гарсан гэхийн мэдээлэл байгаа. Ямар шалтгаанаар ингээд ажилласаа гарсан бэ? Цалин мөнгө гэдэг юм уу? Нийгмийн асуудал гэдэг юм уу? Тэрэн дээр тооцоо судалгаа хийсэн үү? За, дээрэс нь сайдас асууя. Өнөөдөр гэртээ нас орж байгаа тохиолдолд эрүүл мэндийн яамс тодруулахар байхгүй гэдэг юм мэдээлэл өгч байна. А нөгөө талаар ингээд төргийн эмч нар өөрсдөө дуудлагандаа очиж амжилгүйгээр хар араасаа маш их дуудлагатай байна гэдэг. Гэртээ нас орж байгаа тохиолдлууд бол байна гэдэг өөрсдөө мэдээлэлээд байна. Энэ гэртээ нас орж байгаа тохиолдлуудыг одоо бууруулахын тулд эрүүл мэндийн яамнаас ямар бодлого баримтлж ажиллахын тухайлхан бол чиглэлтэй төргийн хэмжээнд одоо дуудлаганд ганцхан машинтай. Одоо энэ одоо машин тэрэгч гэдэг юм, энэ шинжилгээг ер нь яаж хийх вэ? Энэ зохицолтыг ер нь яаж хийх вэ гэдэг асуултыг асууя. За, нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга бямд орчоос тодруулъя. Тэгэхээр өнөөдөр эрүүл мэндийн салбар тэр тундаа таны хувьд бол эмнэлгийн дарга нарыг маш ихэр халж сольж байгаа гэдэг ийм мэдээллийг эмчнэр өөрсдөө өгч байна. Ямар учраас, ямар учир шалтгаанаар энэ эмнэлгийн дарга нарыг халж сольж байгаа юм бэ? За, үүнээс чи ойр орох ингээд эмнэлгийн дарга нарыг солиодох юм бол дотоод зохион байгуулалтаа байгуулалт үүнээс чинь бол алдагдаад байгаа юм биш үү? Үүнээс илүү эмнэлгийн даргаас илүү бас энэ дээр таныг одоо хариуцлага хүлээх үү гэдэгч асуудал яригдаж хэлсэн гэж сонссон. Энэ дэр мэдээлэл өгч. За, бодлого мэдээлэл үзээ асуултанд хариулъя. За, эрүүл мэндийн салбарт жилд бас тодорхой хэмжээний тийм шилжилт хөдөлгөөнд явагдаж байдаг. За, шинээр орсон ажилчид маань бас ажиллаас хашрах ч юм уу. Энэ бол зөвхөн ковидтой үед биш шүү. Бас энгийн үед бас ийм шилжилт хөдөлгөөнд байдаг. За, дээрэс нь бас ар гэр бас тодорхой шалтгаануудын улмаас бас ийм шилжилт хөдөлгөөнд хийгдэж байдаг. За, яг энэ маань бас энэ ковидын энэ цар тахалтай үед бас нэлээм. Ачаад ихсэж байгаа. Үүнтэй холбоотой бас тийм ажлаас гарч байгаа өргөдлөө өгсөн юм тохиолдууд бас байгаа. Зөнгөө байгаа. Энэ дээр бас маард эрдмаас зүгээр болох хэрэгтэй. Ганцхан ковидоос болоод энэ хүмүүс ингээд ажлаас гараад байгаа юм биш. Энэ бол жилд байнгын ингэж явагдаж байгаа.
нэг тав орчим өдөр бол явагдчихдаг асуудал. За, эрүүл мэндийн яамны зүгээс ирээс гэрээр насвараагүй гэж зарлалт зарлаагүй насварсан тохиолдол байгаа. Энийг бол бидээс мэдээлэл явж байгаа. Энэ дээр энэ ташаа буруу мэдээлэл бол өгч болохгүй. Бид нэр насваралтыг бол нууж байгаа юм бол байхгүй. За, энэ талбай дээр харин тэр 5-6 мянган хүн ковид улмаас насварсан гэсэн. Ийм бол байхгүй. Энэ бодит тоол өнөөдрийн 1173 хүн байна. Өнөөдрийн байдлаар ковидын шалтгаанд би түрүүн хэлсэн энэ дээр нас оролтон дээр бүр имлэлзүүн баг ажиллаж байгаа. Нэгтлээд ковидын байна уу, ковидын бус байна уу гэдэг нь бидээс зарлаа явж байгаа. Энийг бол нээлттэй зарлаж байгаа. Энэ дээр ямар нэгэн нууц хаасан юм бол ерөөсөө байхгүй. За, ялангуяа бид нэр эрүүл мэндийн салбарын нийт ажилчид маань нэг ч гэсэн үний амь насыг эрсдүүлэхгүй төлөө бүгд ажиллаж, хичээ ажиллаж. Бүх чадлаараа ажиллаж байгаа гэдэг юм, тийм ээ. Хамгийн гол нь бид нэр герт одоо халдвар авсан иргэнч бай, одоо халдвар тус өвчнөр өвдсөн иргэнч бай, бид нэр аль болох эмнэлгийн тусламжийг үзүүлж тэр хүний амь насыг аврахын төлөө ажиллаж байгаа. За, тийм ч учраас биднес энэ иргэнлэн амьдлалт болон эмнэлзүүн зохицуулах, ор зохицуулах багийн хүртэл нэмэлтээр харагч. За, тэр эрүүл мэндийн салбарын үйл ажиллагаатай холбоотой асуудал би нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга бас нэлээд тодорхой хариулах байна. Энэ улсын онцгой эмчтэр өнөөдөр яригдсан асуудал. Хэд хэдэн дүүргийн дарга нар, эмнэлгийн дарга нар солигдсон байна. Энэ цаг үед, амаргүй цаг үед, өндөр ачаалттай байхад халаа солигдгоо хийдэг судал сандлын асуудал ярддаг асуудал огт байж болохгүй. Ялангуяа эрүүл мэндийн салбар доголдох юм эрсдэл үүсгэж болохгүй. Халах солих одоо шаардлага байлаа гэхэд цаг үеийн олж асуудалд хандах үнэхээр одоо шаардлагатай чадвартай хүмүүсээ томлох асуудал байвал энэ хүндрэлтэй нөхцөл байдал одоо байхад ийм байдлаар асуудал хандж болохгүй гэдэг асуудал сая улсын онцгой эмчтэр яригдсан. Нийслэлийн одоо энэ хэмжээнд дүүргийн эрүүл мэндийн төвүүд цаашдаа шаардлагатай арга хэмжээг авч яаралтай зохион байгуулалтыг хийх ийм одоо үүрэг даалгавар өгсөн байгаа. За, Бямбатуур дарга тэр асуудлаар тайлбар өг. Яг хичнээн эмнэлгийн даргаыг салсан байгаа вэ? За, та бүхэнд энэ өдрийн мэндийг. Тэгэхээр эрүүл мэндийн салбарын хэмжээнд бол өнөөдөр нийслэлийн хэмжээнд ковидын халдварын үед бол хамгийн хачаалтай ажиллаж байна. Тэгэхээр бид энэ ковидын халдварын үед за хариу арга хэмжээний ажлыг зохион байгуулах, за бүхэл төрлийн үйл ажиллагаан дээр бол ачаалттай ажиллаж байгаа ч гэсэн зохион байгуулалтын хувьд хийдэл за алдаа гаргахгүй байх, за дээрэс нь бас уян хатан шинэ зохион байгуулалтуудыг хийж шинэ технологиг ашиглах энэ тал дээр бол бас санаачлагтай бол ажиллаж байгаа. За, энэ хооронд бас зайлшгүй ажлын хариуцлага алдах, за энэ хэвээр нь үргэлжлүүлээд явбал илүү одоо өндөр эрсдэл дагуулах юм эрсдэлтэй учраас за бид бол хууль эрх зүйн ухааны хэмжээнд нийслэлийн удирдлагуудтай бас зөвшөлдсөж хариу арга хэмжээний үйл ажиллагааг сайжруулах шин зохион байгуулалтыг илүү нягт нямбай болгох үүднээс бол хоёр дүүргийн эрүүл мэндийн төвдөр бол удирдлагуудыг сольсон шинээр томилсон ажлыг зохион байгуулсан байна. За, та бүхэн энэ өдрийн мэндийг үргэлж зөвхөн мен сайтаас хэдэд асуулт байна. PCR шинжилгээний цэгүүдийн талаар мэдээлэл авах гэсэн юм аа. Одоо хүртэл халдварын тоо бол өмнө бага байсан, одоо бол нэлээд нэмэгдсэн гэж ойлгож байгаа. Өмнө нь бол PCR шинжилгээний цэгүүдийг дүүрэг болгонд нь 2-3 цэг байрлуулж байсан бол одоо маш цөөхөн болсон байна л да. Бараг 1-2 байна уу? Ийм нөхцөл байдлаас болоод амар сайхан даргач гэсэн өөрө очиж ирсэн шүү дээ. Өксүүт дээр ямархуу нөхцөл байдалтай яаж хэдэн зуун хүн очирлоод нөхцөл байдал ямархуу байгааг харсан баг. А, яг ийм хүнд халдварын хүнд нөхцөл байдал үүсчээд байхад яагаад PCR шинжилгээний цэгүүдэд нэмэхгүй байгаа юм бэ? А, үүнээсээ холбогдуулаад нөгөө халдварын тоо ч бас их цөөхөн гараад байгаа юм шүү. Шинжилгээнийхэн тоо нэмэгдэхээр халдварын тохиолдлын тоо нэмэгдчихдэг. А, бага авахаар тоон багасчдаг. Ийм нөхцөл байдал үүсээд байгаа юм шүү. Энд
яг эрүүл мэндийн аамд мэдэхгүй мэдэхгүй байгаа, өөрөө ч бараг туснаа мэдэхгүй байгаа, шинжилгээ өгөх мөнгө нь байхгүй байгаа тийм хүмүүс маш олон байгаа юм шүү. За тэгээд энэ чимдгийн ажил яг энэ дээр амсайхан дарга бол сайд бас яг хариулт өгөөсэй гэж хүсэж байна, яг тодорхой хариулт. За тэгээд энэ чимдгийн ажилтнуудын ажилласаа гарах явдал маш их байна. Эдгээр хүмүүсийн хүний нөөцийн асуудал яаж шийдэгдэж байгаа юм бэ? Хамгийн гол нь эдгээр одоо нөгөө яаж зохицуулт хийгээд хүний нөөцийнхөө хомсдлыг ямар зохицуулттайгаар шийдэж байгаа юм бэ? А яг ажиллаж байгаа эмчнэр нь бол хүний нөөцийн хомсдолд орчоод байна. Нөхцөл байдал үнэхээр хүнд байна гэдэг холбогдоод байна л да. Тэгэд бас нэмэлтээр асуухад болохоор ковидоор өвдсөн эмч эмнэлгийн ажилтнуудын нөхөн олгуур өгөх юм уу? Энэ одоо маш удаан хугацаанд одоо бараг өвдөд эмчлэгдээд эргээд ажилдаа орох хугацаанд нь хүртэл тэр нөхөн олгуур нь орохгүй байна гэд мэдээлж байгаа. За тэгэд ачаал ямархуу байгаа вэ гэхээр нэг эмч холбогдсон л да манай сайттай. Нэг эмчэд ерөнхийдөө бол улаан бүст ажиллаж байгаа нэг эмчэд 60-аас 106 хүн хариуцч хонж байна. Тэгээ энэ нь бол нэг хүн хүнийг 15 минутын хугацаатай одоо үйлчлэг онцлогоо хийнэ гэж бодох юм бол бараг 15 цаг цагаас 27 цаг тасралтгүй өвчтөй байгаа өвчтөн нөө онцлох тийм хугацаа байгаа. Тэгэхээр энд нь бол яг ачаал ямархуу байгаа асуудал бол ойлгомжтой байгаа хэрэг гэж бодож байна. Яг энэ асуудлаас болоод нас баралт нэмэгдүүл яах вэ гэдэг асуудал байна. Эрүүл мэндийн сайд бол нийслэл эрүүл мэндийн газрын дарга энэ дээр хариулаад өгөөрэй. За зөв цэгийн асуултанд хариулъя. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын өдрөдөм зөвлөмж байдаг. За халдварын тохиолдол олон нийт дарахсан үед толгой дараалан шинжилгээ хийхэд их шаардлагагүй. Бас эмнэлзүйн шинж тэмдэг тандалт илрүүлгэн дээр илүү анхаарал тавих ёстой. За тийм ч учраас биднес бас энэ олон улсынхаа энэ гаргаж байгаа өдөртөмж зааврыг бас мөрдөж бас өөрийн орны нөхцөлд тааруулах энэ хариу арга хэмжээнүүдийг бол зохион байгуулах явж байгаа. За альфа вирусын дархлалтыг бодох юм бол энэ дельта хувь нь бол илүү дархлалт өндөртэй. Одоо яг хэд оргил үедээ явж байна. Тохиолдлын тоо бол нэмэгдсэн. Ялангуяа хөдөө орон нутгт ч гэсэн. Улаанбаатарын дархлалтын түвшнээс орон нутгийн дархлалтын түвшин бол ихссэн. Тийм учраас бидний энэ тохирсон хариу арга хэмжээнүүдийг илүү нэмжлэгээ үйлчлэгээ дээр тандалт руугаа төвлөрүүлж ажиллаж байгаа. За тэр цэгүүдийн талаар, байршлын талаар бимдөөж дарах нэмэлт мэдээлэл өгөх бах. За халдвар аваад би түрүүн хэлсэн жил болгон бас тодорхой хэмжээний тийм шилжилт хөдөлгөөнүүд явагддаг салбарт. Чи маш олон байгууллагууд байдаг. Нийт эрүүл мэндийн салбарын 56 мянга гаруй ажилтан байна. Үүнээс улсын төрийн эмнэлгүүдэд ажиллаж байгаа 36 мянга ажилтан байдаг. Эмч, сувилагч, асрагч, туслах сувилагч гэдэг ингээд эдгээр хүмүүс мэдээж ачаал ихтэй ажиллаж байгаа. Энийг бол маш сайн ойлгох. Төр засагч сайн ойлгож байгаа. Засгийн газар илүү сайн ойлгож байгаа. Тэглээгээд манай салбарын ажилтнууд маань, эрүүл мэндийн салбарын ажилтнууд маань ажлаа хаяагүй нэг ч гэсэн үнийн амрахын төлөө бүгд хичээнгүй ажиллаж байгаа. За төрөө нэг өвчтнийг 15 минут үзээд 60-аас 100 хүн дээр бол ажиллаж байна гэж байна. За зарим орон нутгад бол тийм тохиолдол байгаа. Энийг бол тухайн байгууллага зохицуулт хийгээд зарим юм дээр бид нэмэлт эрсдэнтүүд дадлагч гэж юм чигсэн. Сайн дурынхны хүртэл гаргаж ажиллаж байгаа. Энэ хүний нөөцийн тийм амархан бэлтгэждэг газар биш. Тухайн мэрэгчлэр төгсөж гарахад 6 жилээр төгсдөг. Нарийн мэрэгчл эзэмших гэж 2 жил сурдаг. Ингэжээж тухайн эмч одоо хүн эмчлэх эрхээ авдаг. Тэгэхээр хүний нөөцийг байгаа гаргаад ирдэг юм бол биш. Яг нарийн мэрэгжлийн эмчнэр бол энэ ч тодорхой хугацаанд шаардлагатай бэлтгэдэг. Тэр гарч байгаа болгоныг бидээс одоо дайцлаханд ажиллаулж байна. Эрсдэлт эмчнэр бүх боломжоор ажиллаж байгаа. Энийг харин таад мань ойлгох хэрэгтэй. За тэр нөхөн олгуурыг бол бас засгийн газраас шийдвэрлээд олгоо явж байгаа. Гэхдээ тэр болгон бүх хүмүүст хүртээмжтэй олгож чадахгүй. Хэцүү байгаа.
бидний нэг удаагийн тэтгэмжүүдийг олгосон. Хамгийн сүүлийн сая 8 сарын сүүл ирэхэд олгосон байгаа. Бүгд шилэн байгаа. Тухайн өрн биднес мэдээллүүдийг тэр сайтн дээр, эрүүл мэндийн сайт дээр тавьж зарлаж байгаа. Энэ чимэлгүй ажилтнуудын нөгөө цалинг нэмэгдүүлэх асуудал одоо яг аль шатндаа явж байгаа юм болоо? Одоо энэ нэг судалгаа гомлолтой нийт суулгачдын 53% нь ажиллах ихгүй байна. Аюу ажил мэрэгчлэр ажиллахгүй байна гэдэг. Тэгээд хүний нөөц ялангуяа суулгач нарт дээр бол хангалттай байгаа гэж бодож байна. Ягаад гэхээр 13 ангаахын мэрэгчлэлтэн бэлтгэдэг сургууль байна. Энэ бүрээс хэрвээ цалин боломжтой, цалин хангалттай байх юм бол эдгээр 53% нь ажиллах хийх юм болов уу гэж ойлгоод байгаа л да. Яг энэ асуудал дээр нь анхаарч яануу, ажиллаж яануу? Сувлэгчийн хомсдол ганцхан манай усад биш. Дэлхийн нийтээр хомсдож байгаа. Энийг одоо сүүлийн хэдэн жил ярьж байгаа. Энэ хомсдол үүсээд энэ дээр бас хариу арга хэмжээ усаас авч байгаа. За ялангуяа сувлэгчийн сургалтын төлбөрийг хөнгөлөх, сувлэгчийн оронтой дутагдлыг арилгах гэдэг ингээд хэд хэдэн бодлогын ажлууд хийгдээ төлөлдөө явж байгаа. Энэ ганцхан манай усад тулгараад байгаа асуудал биш. Олон усад үүсээд байгаа асуудал. Энэ дээр мэдээж яв, эрүүл мэндийн яам, бодлогын газар, бодлогын арга хэмжээнүүдэд хэрэгжүүлээ явж байгаа. Цааш ч гэсэн бас тодорхой арга хэмжээнүүд хийгддээр мэдээлэгдээ явах бах. За бим дурдаа. За. Өнөөдөр халдварын дорхолтын нөхцөл байдалтай уялдуулаад тухай үе шатнуудад тохирсон хариу арга хэмжээний хүрээний нэг ажил нь бол энэ шинжилгээний асуудал байгаа. Тэгээ өнөөдөр бид нар төрөвчлсөн болон ПСР-ын шинжилгээг өнөөдөр эрүүл мэндийн сайтын баталсан журмын дагуу нийслэлийн хэмжээнд бол одоо дүүрэг болгон дээр нэг нэг цагийг бол байнга өдөр тутам хагас бүтсэн цайгуу ажилуулж байгаа. За дээрэс нь тандалт хариу арга хэмжээний багууд за шинж тэмдэг илэрсэн болон өндөр өсөлттэй тийм ойрын хавдал болон батлагдсан тохиолдлууд дээр шинжилгээнүүдийг аваад өдөр тутам тэрнийхээ хариу гараад тэрний дагуу батлагдсан тохиолдолд өрхийн хэмжээ хяналтыг үргэлжлүүлээд хийгээд ингээд цохон байгуултаа хийгээд явж байгаа. Сайтай нэг асуулт байна. Одоо энэ эмнэлгийн хүрэлцээ ер нь байхгүй байна гэдээ ингэж яриад байгаа. Тэр Эрдэнэт үйлдвэрт Эрдэнэт хотод баригдсан тэр Медипас гэдэг эмнэлэг төрийн мөнгөөр 70 тэрбум төгрөгөөр ингээд эмнэлэг барьчихсан. Ингээд хувь чиглэлээ авчихсан. Тэгээ энэ асуудлыг ер нь одоо яг гэдэг буцаж төр буцааж аваад энэ эмнэлгийн яг энэ цаг үед ашиглах юм боломж байдгүй юм. За та бүхэн маань мэддэж байгаа өмнө бас мэдээлж ирсэн анх ковид дэлгэрч эхэлж байхад бид 1000 орыг ковидын эмчилгээнд зориулж дэлгэж ирсэн бол өнөөдөр энэ тоо өссөөр 21,000 гаруй бараг 22,000 хүрчихэ. За үүний одоо 14,800 гаруй нь орон нутгад бий. Тийм учраас орон нутгийн эрүүл мэндийн салбарын үйл ажиллагааг дэмжих мөн орны тоог нэмэгдүүлэх чиглэлээр шаардлагатай бүх арга хэмжээг зөвхөн орон нутгийн Улаанбаатар хотод бас авч хэрэгжүүлж байгаа. Өчигдөрөөс дахин одоо 500 ороор эмнэлгийн одоо хүчин чадлаа нэмэгдүүлж байна. А энэ Эрдэнэт Медипас гэдэг эмнэлэг бол одоо 200 ортой эмнэлгийн барилга байгууламж 15 онд 69.9 тэрэм төгрөгөөр баригдсан. За мөн 50 айлын уран сууц дэд бүтцийн эмнэлгийн тоног төхөөрөмжийг үн төлбөргүйгээр 18 жилийн хугацаатай гэрээ байгуулж нэг одоо хувийн байгууллагаар шилжүүлсэн байдаг. Өнөөдөр хүртэл нэг ч төгрөг улс аваагүй. Дээрээс нь Эрдэнэт үйлдвэрээс өнгөрсөн 16-аас 20 оны хооронд буюу 4 жилийн хугацаанд 12.7 тэрэм төгрөгийг бэлнээр өртсөн сэргийлэх үзлэг нэрээр аваад ингээд ашиглацсан. Өнөөдрийн аншаар 100 одоо 20-30 тэрэм төгрөгийн эмнэлэг байгаа. Энэ эмнэлгийг өмнө улсын онцгой комиссдоор ярьж байсан. За энэ асуудлыг өнөөдөр бас улсын онцгой комиссээр хэлэлцэж Орхон аймгийн эрүүл мэндийн салбарын үйл ажиллагааг чадварчлах за мөн үн төлбөргүй улсын энэ төрөнгийг шамшигдуулж онц ноцтой хохирол учруулж дээрээс нь өнөөдөр нэгс төлбөр төлөөгүй байгаа нэмэлгээ улс буцааж авах зайлшгүй шаардлага байна гэж улсын онцгой комиссээс үзэж төрийн өмчийн бодлого зохицуулах газарт
энэ эмнэлгийг дайчлан буцаан одоо улсад авах. Бид бүгд дээрээ мэдчихэв. Орон сууцны зээл авах гэж нэг өрөө байрны зээл авах гэж бид байраа барьцаалдаг. Дээрээс нь барьцаа тавьдаг. Дахиад хүү төлдөг. Гэтэл нэг ч төгрөгийн үн төлбөргүйгээр энэ их хэмжээний барилга байгууламжийг шилжүүлж авчаа. Дээрээс нь дахиад Эрдэнтеэс 12.7 тэрэм төгрөг авцсан. Буцаагаад 6 тэрэм төгрөгийн төлбөргөө шилжүүлсэн. Ингээд төрийн мөнгийг угаагаад мөнгө угаах гэмтрэг үлдээ. Дээрээс нь өмчийн үнгүүд үлээд, эцэнгүүд үлээд, эрүүгийн гэмтрэг үлдсэн ийм асуудлыг бид одоо энэ нэг ширхэг чигсэн ор өнөөдөр Монгол улсад эрэхтэй өнцөг болон бүрт эмнэлэг одоо эмчилгээ эмнэлгийн үйлчлэгээ эрэхтэй байхад авахаас өөр аргагүй юм нөхцөл байдалтай байгаа. Тэгээ энэ асуудлыг ойрын хугацаа шийдвэрлэж буцааж усад авах ажиллагаа явагдан тэр нөхдүүд нь бас одоо шүүхцэгдэг гэдээ явж байгаа боловч энэ улсад бол бүрэн буцааж авах боломжтой гэж үзэж байна. Ийгэл телевизний асуулт асууя. Энэ эрүүл мэндийн салбарын хууль журамд өөрчлөлт оруулна гэж байна. Яг ямар байдлаар хэрхэн өөрчлөлт оруулах вэ? За ер нь бас энэ салбарын уялдаа холбоог хангах өрхийн эмнэлгийн төвшөнд за аймаг нийслэл дүүргийн эрүүл мэндийн салбарын гээд өнөөдрийн байдлаар бол эрүүл мэндийн салбарын асуудал ямар хэмжээнд байгааг бүгдээрээ мэдчихэе. Гэтэл эрүүл мэндийн сайдаас томилдог цөөхөн хэдхэн 5-6 эмнэлэг бий. Та бусад нь бол аймаг нийслэлийн удирдлагууд бас ингэж өөрсдөө томилдог. Эргээд хяналт тавьдаг. Гэтэл энэ салбарын уялдаа холбоо хангалтгүй байдаг ийм асуудлуудаас болоод зарим нэг доголдол гарах, уялдаа холбоо алдагдах, зохион байгуулалт алдагдах ийм асуудал байна. Тэгэхээр цаашдаа уялдаа холбоог нь хангах илүү одоо тогтвортой төргөн шуурхай арга хэмжээ авах ийм хөдөлгөх зүйн орчныг бүрдүүлэх тухай асуудал улсын онцгой комиссдэр яригдсан. Салбарын удирдлага уялдаа холбоог өшөө наривчлах шаардлага байна л гэж үзэж байгаа. Тэгвэл олон талд бас одоо ингээд олон удирдлагатай яваад байгаа нь өөрөө эрүүл мэндийн салбарыг сөлдөөлөх бас нэг ийм сул тал болж байна гэж. Сайдынхын мэдлэлт юм уу? Яг аль тал руу нэгтгэх вэ? Гэхдээ ер нь эрүүл мэндийн яам гэж байгаа бол эрүүл мэндийн яам л бүх эрүүл мэндийн байгууллага удирддаг, чиглүүлдэг, үйл ажиллагааг хямдаг, тогтолцоог нь сайжруулдаг, бодлого хэрэгжүүлдэг, гүйцэтгэлд нь хяналт тавьдаг энэ тогтолцоо руу орохгүй бол өнөөдрийн байдлаар энэ гурван толготой могоош гэл яваа. За уучлаарай ганцхан асуулт асуучээ. Одоо нөгөө нэг PCR шинжилгээ, төрүүлсэн шинжилгээ одоо дүүрэг болох энэ байгаа гэдэг жоо штэ. Төрүүн нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөсөн тим олон одоо олон цэгүүдэд шинжилгээ авах хатах шаардлага байхгүй гэж хэлсэн. Энэ чинь өөрөө одоо төрүүлсэн шинжилгээний цэгүүд олон байгаа нь энийг үгүйсгэж байгаа юм шүү. Тэгээд хамгийн гол нь яг гол ярих гэдэг асуудал нь юу вэ гэхээр тэдгээр хүмүүс төрүүлсэн шинжилгээ өгөөд эрэг гарсан тохиолдол түүнийг баттах гад эсвэл тухайн хороодосоо нөгөө эмчилгээний багцаа авах гад нөгөө халдвар төвчин судлалын үндэсний төв дээр очирлоод байгаа юм шүү. Өдөрт 200-300 шинжилгээ авч байгаа ч гэсэн тэр нь хангалтгүй байгаа юм шүү гэж хэлэх гээд байна л да. Энийг одоо юу гэдэг ядаж нэг 2-3 болох боломжгүй юм уу? Заавал одоо төрүүлсэн эсвэл төрүүлсэнгээ одоо юу гэдэг тэр хорооно хүлэн зөвшөөрдөг бол эргээд тийм болгож болохгүй юм уу гэж асуух гээсэн юм аа. Хариулт өгөөрэй баярлалаа. За би эхлээд хариулаа дараа нь хүсүүтийн захирал хариулах бах. За энэ ийм учиртай юм байна. За төрүүлсэн тест биднес өдөрдөмж гаргасан байгаа. За төрүүлсэн тест дээрээс нь эмнэлзүүн 2-3 шинж тэмдэг батлагдвал энийг батлагдсан тохиолдол гэж үзнэ гэдэг. За ялангуяа энэ хүсвэтээр үүсээд байгаа асуудал бол биднес бас үзээгүй шоч хүмүүстэй нь уулзсаа. За эн чи хамгийн гол нь бас тухайн албан байгууллагууд шинжилгээ нэхэд PCR шинжилгээ. Энийг бол аль хэдийн бид нэр энэ тушаалыг багахгүй болгосон, хүчингүй болгосон байна. Тухайн албан байгууллага ямар нэгэн PCR шинжилгээ шаардахгүй. Одоо энэ байдал бас давтагдаад байна. За дээрэс нь тухайн иргэн өөрөө бидний ямар нэгэн эмнэлзэн шинж тэмдэг илрээгүй байхад одоо ойр байсан хүн ч юм уу одоо ажлынхны газрын хүн юм уу одоо ингээд халдвар автсан
За тийм бол өөрийгөө одоо ойрын хавьд гэж үзээд PCR шинжилгээ өгөх гээд бас тийм зохиомол очир үүсгэж байгаа тохиолдлууд ч байгаа. Энийг бас тайд маш ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. За бид нэр өрхөөр хөнгөн өвчтний хянахад 160 мянган төгрөгийн санхүүжилтийг олгож байгаа. Энэ зөвхөн ганцхан эмийн багц биш ээ. Энэ дотор тухайн эрүүл өрхийн эрүүл мэндийн байгууллагын ажилчдын хамгаалалт хувц хэрэгсэл за дээрэс нь тэр цалин урамшуулал за мөн дээрэс нь тэр хөнгөн хэлбэрийн өвчтөнд хэрэглэгдэх эм тарианыхын зардал шингэс тариф орцсон байна. Ингэж бодож гаргасан тариф байна. За дээрэс нь бид нар сая сүүлд нэмж гаргасан за тухайн дөрвжилсэн тестийг өрхийн эмнэлгүүд маань өөрсдөө худалдаа авч үзэх нь боломжийг бас бүрдүүлж өгсөн байна. Одоогийн байдлаар одоо сургууль цэцэрлэг эхэлсэн байгаа. Яг хичнээн хүүхэд захим чилжчихэд байгаа сургууль цэцэрлэгийн хэдэн хүүхэд халдвар авсан байгаа. Одоо яг энэ чигээр халдварын тоо нэм хүүхдүүдийн халдварын тоо нэмэгдээд байгаа юм бол яг нэг хичээл сургуулийн үйл ажиллагаа цаашаа юу хэрэг вэ? За нийт батлагдсан тохиолдлын 20.1% нь хүүхэд байгаа. Одоо 57,000 орчим гарын хүүхэд халдвар авсан гэсэн үг. Энэ бол ерөөс анх ковид цар тахал дотоод бүртгэсэн цагаас хойш гарсан юм гэсэн тоо гэсэн. За өнөөдрийн байдлаар 3100 хүүхэд эмчлэгдэж байгаа. За хичээл сургууль цэцэрлэг ихсэнтэй холбоотой одоо ялангуяа вакцинжилаг хүүхэд буюу 12-оос доош насны хүүхдийн халдвар нэмэгдсэн. Энэ гэхдээ илүү ахуйн хүрээнд гэдэг судалгаа гарсан байна. Энэ маань өөрөө гэр бүл ахуйн хүрээнээс халдвар авах эрсдэл нь маш өндөр байгааг харуулж байна. Яг түүнээс биш яг сургууль цэцэрлэг дээр бол хүүхдүүд халдвар хамгааллын дэглэмээ бариад 5-9 зарчмаар хичээлээд ингэ явж байгаа. Энэ дээр нийслэлийн газраас илүү мэдээлэл өгөх байх. За төрөний PCR-тай холбоотой асуудлууд дээр тодруулга өгье. За тэгэхээр халдвар төвчин судлалын үндэсний төвөөс 7 хоног тутам гаргадаг тайлан мэдээ байдаг. За тайлан мэдээг ингээ харахаар за манай улсад хийгдэж байгаа төрөвчлсөн болон баталгаажуулах шинжилгээний тоо бол буурахгүй. За өмнө нь полимеразын гинжин урвал болон төрөвчлсөн тестний харьцаа бол 2:1 гэдэг харьцаатай байсан. За одоо бол төрөвчлсөн тестний одоо хийх тоо ихссэн. За өнгөрсөн 7 хоногийн мэдээгээр бол 51,000 PCR хийсэн байна. А 95,000 төрөвчлсөн тест хийсэн. Ингэхээр харьцаа бол 1:2 гэдэг ийм харьцаатай явж байна. За тэгээд орон нутг болон нийслэлд PCR хийж байгаа лабораториуд байгаа. За манай нэгдсэн эмнэлгүүд дээрх лабораториуд бүгд хийж байгаа. Төрөн бэмд орж дарах хэлсэн. Эрүүл мэндийн газрууд дээр өрхтөө дүүргүүдийн лаборатори дээр хийж байгаа. Дээрээс нь төрөлцсөн мэрэгжлийн төвүүд дээр зүсүүт, нэмүүт, хөсүүт гэд энэ бүх төвүүд дээр бол PCR шинжилгээ хийж байгаа. Тэгэхээр PCR маань зөвхөн одоо нөгөө сайн дураар хийгдэх шинжилгээнээс гадна тандалтын зорилгоор ойрын хавтлыг баталгаажуулах зорилгоор бас хийгддэг байна. За бид нар хөсүүд дээр бас ер нь бол очир дугаар их үүсдэг. Одоо энэ очир дугаар байсаар л байгаа. Тэгээ бид нар очирлж байгаа хүмүүст судалгаа хийж үзсэн. Асуунт судалгаа хийгээд. Тэгээ ямар шалтгаанаар ингээд шинжилгээ PCR-ын шинжилгээ хийж байгаа вэ гэдэг. За тэгэхээр энэ дээр хамгийн ихний гурван шалтгаан бол байгууллага шаардаад байна. Хоёрдугаарт нь ойрын хавтал болсон. Гуравдугаарт нь одоо санаа зовоод гэдэг ийм хариултууд байна. Тэгэхээр энэ дээр эрүүл мэндийн сайдын тушаал байгаа. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн даргаын бас зөвлөмж байгаа. Тэгэхээр бид нар ойрын хавталд баталгаажуулах зорилгоор PCR шинжилгээ хийж байгаа. А түүнээс ямар нэгэн байгууллага өдөр тутмынхаа үйл ажиллагаанд PCR шинжилгээ одоо шаардлахгүй гэсэн.
Тэгэхээр энэ дээр шаардлагагүй шинжилгээнүүд байгаа учраас бас энэ ачааллууд ихсээд байна. За. За. За өөр асуулт асахгүй бол ингээд нөгөө цахим цахимтай холбоотой хүүхдүүдийн өчлөлт бямд орж таар. За өнөөдрийн байдлаар энэ танхимын сургалтаас цахим шилжсэн 200 гаруй сургууль байна. За цахим шилжиж ажиллах хүсэлтэд бас гаргаж байгаа ийм сургуулиуд байна гэдэг мэдээлэл ирж байгаа. 300 гаруй сургууль цахимаас танхимаас цахим руу шилжих. За хэрвээ халтур хяналтанд орж нөхцөл байдал гайгүй бол буцаад хичээлэн төрүүн эрүүл мэндийн сайд хэлсэн 5-9 гэдэг зарчмаараа үргэлжлүүлээд явах юм боломжтой. За энэ асуудал бас нөхцөл байдлаас ихээхэн шалтгаална. Ялангуяа одоо бас энэ сургуулийн орчинд тавих хяналт зохицуулалт, авч хэрэгжүүлэх арга хэмжээ, халдвартал ариутгал, за дэглэм журмаа сахих гэдэг асуудлуудаас шалтгаална. Иргэд маань мэдж байгаа аль болох бид танхимаар хүүхдүүдийг хичээлүүлэх байр суурь бодлоготой засгийн газар улсын онцгой юмс ажиллаж байгаа. Хэрвээ нөхцөл байдал хүндрэхгүй бол цаашаа үргэлжлээд явна. Бүр их хүндрвэл бас өхөр хэмжээг авч зарим хязгаарлалтуудыг хийх, цахим руу шилжүүлэхийг ч үгүйсэхгүй. А яагаад гэвэл одоо өнгөрсөн жилээс харьцангуй бас ялгаатай нь томоогийн үйлрэлт эхэлж байна. Томоогийн үйлрэлтэд зэрэгцээд хүүхдүүд танхимаар хичээлж байгаа. Ихэнх салбарын үйл ажиллагаа нээлттэй явж байгаа. Хөл хөдөлгөөн их байгаа. Хот орнд болон гадаад улс орон зорчих хөдөлгөөн бас нэмэгдсэн. Тийм учраас одоо хамгаалалт сэргийлэх ажлуудаа үргэлжлүүлж нэгдүгээрт энэ тархалтаа багасгах хүмүүх ажлууд бас хийгдэж цаашаа шаардлагатай арга хэмжээнүүд хийгдэн. Хоёрдугаарт вакцинжуулалттай иргэд маань гуравдах тундаа бас хамрагдах шаардлага байна. Түрүүн хэлсэн халдвар төвчин судлал эрүүл мэндийн яамнаас 35,000 иргэнд судалгаа хийсэн гадаад дотоодын эрдэмтэд судлаачдтай хамтарч за вакцины үйлчлэл бол 95% одоо насралтаас хамгаалж байгаа. 78-9 орчим хувь хүндрэлээс хамгаалж байгаа гэдэг хоёрдугаар тунд хамрагдсан. За гуравдугаар тунд хамрагдсан өнөөдрийн байдлаар 290 орчим мянган иргэн манай улсад байна. Энэ иргэдийн дунд хийсэн судалгаагаар за үндсэндээ 0.1% нь халдвар авсан. Өөрөөр хэлбэл бусад одоо 90-с дээш хувь нь хамгаалагдж байна гэсэн. Тэгэхээр энэ хүндэрч болцсохгүй байдал. Ягаад гэвэл ковид за энэ танай том хавсарсан маягаар ялагдахгүй байх. За мөн одоо сэтгэл санаа хямрах. За ялахгүй байж байгаад хавсарсан маягаар хүндрэх. Ялангуяа одоо өндөр эрсдэлтэй суур өвчтэй за өндөр настай хүмүүс иргэд маань анхаарч 3 дугаар тундаа хамрагдах зайлшгүй шаардлага байна гэж үзэж байгаа. Вакцины нөөц бол манай улсад хангалттай бай. Энэ халдвараас урьдчилан сэргийлэх халдварын нөхцөлийг одоо хуумих дээрээс нь хяналтанд авах цорын ганц арга бол өөрөө вакцин. Томоогийн вакцинд ч хамрах хэрэгтэй. Тэгээ 3 дугаар тунгийнхаа одоо ковидын вакцинд ч хамрагдах хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ одоо асуудлуудыг бид нөхцөл байдлыг хянах бүрэн боломж бий. Ганцхан бид иргэд бид одоо хамтарч энэ маск зүүх, нийгмийн эрүүл мэндийн чиглэлийн арга хэмжээнүүдэд тасралтгүй авч хэрэгжүүлэх, вакцинд хамрагдсан иргэдэд хамгаалах, хамрагдаагүйгээ хамруулах, хүүхэд багчуудаа сургууль цэцэрлэгтээ шамдан суралцах боломж нөхцөлийг томчууд, эцэг эхчүүд, насан туршид бид хангах аюулгүй байдлыг хангах гэдэг олон асуудал байгаа. Тэгээ бүгдд нь одоо бас эрүүл инхийг үсэ. Дээрэс нь одоо цаашдаа ч гэсэн улсын онцгой засгийн газар авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдэд авч хэрэгжүүлсээр байх болно. За өөр асуулт байхгүй бол өнөөдрийн хэвлэлийн урлагийг дуусгая. Тэгээд төгсгөлд нь бас нэг зүйлийг тодруулж хэлэхэд альва ер нь бол түрүүн бас манай албаны хүмүүс хэлж байна. Манай улсын хувьд вакцины 1-р тунд 69.2%, 2-р тунд 65.4%, 288,000 хүн бустер тун буюу одоо дархлаа нэмгэс эргэх энэ вакцины 3-р тунд хамрагдсан байгаа. Ийм нөхцөлд бол засгийн газар улсын онцгой комиссаас энэ аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагааг аль болох хэвийн гормоор явуулах хөл хорио хатуу хязгаарлалт тогтоохгүй байх юм бодлого шийдвэрийг барьж байгаа. Зарим нэг одоо ийм албан бус их сурвалжаар 10 сарын 1-ээс хөл хорио тогтоох гэж байна гэдэг ийм хуурамч
бодол ташаа мэдээллүүд орон нийтийн сүлжээнд тарж байгаа учраас аливаа мэдээллийг бас та бүхэн аль бие усны их сурвалжаас авч байгаараа гэдгийг та бүхэнд хэлье. А хоёрдугаарт нь энэ манай сая бас 22 цаг хүртэл хязгаарлаж байгаа ажхуй нэгж байгууллагуудын хувьд бол энэ хугацаа нэг сарын хугацаанд үргэлжлэн. Яг гэвэл бид нар одоо энэ манай улсад нийт батлагдсан тохиолдлын 90-с дээш хувьд нь одоо дельта вирусын тохиолдол илэрч байгаа. Энэ бол өөрөө маш халдварлах чадвар өндөртөөд энийн ялангуяа амны хаалтаа тайлсан үед одоо бусдад халдварлуулах чадвар маш өндөр учраас энэ үйл ажиллагааг бас тодорхой цагийн хязгаарлалт зохицуулт хийж байгаа юм шүү. Энэ дээр бас та бүхэн манай аж ахуй нэгж байгууллагууд иргэд маань энэ улсын онцгой гомц засгийн газрын гаргаж байгаа шийдвэр үйл ажиллагааг дэмжиж бас энэ халдварын тохиолдлыг бууруулах хамхад хамтран ажиллахыг хүсье. Ингээд та бүхэнд анхаарлаа хандуулсанд баярлалаа. За,